Энх баяр би айхгүй хэмээн мэдгэлэн хийж, Манангийн олигоорх дэглэмийн эсрэг өлсгүлэн зарлав. Энх баярын шудраг ёсны төлөө зарлсан өлсгүлэн дэмжиж, Монгол Ардын хувьсгалт нам болон иргэний хөдөлгөөний гишүүд өлсгүлэн зарлав. Энх баярыг дэмжих гарын үсэг цуглуулах хөдөлгөөн өрнөв. Өлсгүлэн зарлсан хүмүүст хамтаж, мөн бидний өлсгүлэн зарлсантай холбогдуулж, дараах зүйлийг онцлон хэлж байна. Өршөлтөн зарлах хэрэг байсан уу? Өршөлтөн зөвхөн сайн дүрийн үндсэндээр зарласан байх ёстой. Та нарын маань өршөлтөн найдан өршөлтөн байх ёстой шүү. Мөн өршөлтөн суусан улс заавал эрүүл мэндийн хувьд шаардлага хангасан байх ёстой шүү. Хорон дээвтэй нэг нэгэнтэй сэтгэл санааны дэмжлэг үзүүлж байна шүү гэдгийг анхааруулъя. Та нарынхаа эрх зэрэг сайхан сэтгэл Арван нэг хоног үргэлжилсэн хуурай өлсгөлөнгийн үеэр чудраг ёсны төлөө тэмцсэн иргэдийн тоо улам нэмэгдэв. Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч энх баярыг хойд өрч мөдөлөг аргаар балам тэрцгийн аргаар одоо барьж 20 ажиллагаа үргэлжлүүлж байгааг бол бид эсэргүүцэж байгаа. Цагдаагийн байгууллагын нэр хүндийг унгаагаад нэг хэдэн нөхдүүд ингээд заавар болоод ах хэрэг байхгүй байхгүй юу. Хуулийг тайлбарладаг одоо байгууллага сүүлийн үед бол авилгасан зүйл болчлоо шүү дээ. Монголд шудраг ёсыг хөвшүүлнэ гэж хэлж өөрөө гарч ирсэн. Шудраг ёс гэдэг нь бол тэр үг нь бол ойлголтооронч үгээрэнч элбэгдэржийн хувьд бол өөр байдаг болтой. А бидний хол бас нэг өөр байдаг болтой. Би тэгээ буруу ойлгоод бид юм уу гэж бодоод яа цэвлийн толь бичгийг хүртэл авшаарлаа. Шудраг байна гэж юу гэдгийг гэж тэнд арай өөр юм хэлсэн байна. Энхэрийн болж байгаа энэ бол зүгээр ард түмнийг сөрдүүлэх гэж байгаа сөрдүүлэх. Манангийн эрх баригчдад дургүйч ард түмний шахалтаар энх баярыг батлан даалтан гаргав. Улсын хурлын гишүүд Тэрвиш Давг, Улаан, Чулуун Батнар, Монгол Ардын хувьсгалт намын гишүүнчлэн сэргээв. Монгол Ардын хувьсгалт нам Монгол үндэсний арчилсан намтай хамтран шудраг ёс эвслийг байгуулж, 2022 оны улсын хурлын сонгуульд оролцохоор боллоо. Энэ тухайгаан шудраг түмний хурл дагаасаа зарлаж нэр дэвшигчтэн танилцуул. Нийт сонгогчд дэмжив. Сонгуулийн ерөнхий хорооныхан Манангийн олигархуудын өсөн даалгуураар Энх Баяр, Наран Гэрэл, Бат Шугур, Авир Мэд нарын зэрэг хүмүүсийг хуйл бусаар нэрсэн жагсаалтаас хасав. Монгол Ардын хувьсгалт намын дарга шудраг ёс эвслийн тэргүүн Энх Баяр хөдөө орнуудгаар сонгуулийн кампанит ажиллаар явхад иргэд халуун дотноор хүлээн авч дэмжив. Монгол Ардын хувьсгалт нам Монгол үндэсний арчилсан намын шудраг ёс эвслийн нэр хүнд улам өсөв. Манангийн олигархууд Монгол Ардын хувьсгалт нам Монгол үндэсний арчилсан намын шудраг ёс эвслийн нэр хүнд өссөнийг мэдээд айж, өөрсдийн гар хөл болсон хараат шүүгчдээр дамжуулан хуйл бус шийдвэр гаргуулж, Энх Баярын хөдөө явахыг хоригдов. Хоёр мянган гаруй хөрний улсын хурлын сонгуулиар Монгол Ардын хувьсгалт нам Монгол үндэсний арчилсан намын шудраг ёс эвсэл 11 суудлал авч улсын хурлд бүлэг байгуулах хамтарсан засгийн газар төрөх боломжтой боллоо.
Ол сингурден сонгул чекин лойвер бол хайта болсын бүгод хамгин херхохырсынын монголардын хувьсгалтына монгол үндэсний арчилсына мен шудраг Йосеп селе түүний нэр деп чекчедим. Даравчы дардайны болуфчы болстайн гэдгэн дагу манынгин олигархуд монголардын хувьсгалтына монгол үндэсний арчилсына мен шудраг Йосеп селе хуйлу сар дарахгэж санлын хулгайлыхгэж оролцынч тус сепсэл сонгулды харитсангүй амжилтай оролцов. Монголардын хүсэлтэн бусад улсдарын хүчин эрэгний хөдөлгөөнүүдтэй хамтран удаан хугацааны турш ширүүн тэмцэл явуулсны үр дүн гарлаа. 2012 оны 8 дугаар сар. Манангийн олигархуудын үлдэгдлээс улсдарын зорилгоор өгсөн даалгаврын дагуу хараат шүүх хуйлын ноцтой зөрчиж, монголардын хүсэлт намын дарга шудраг Йосепслийн тэргүн инх баяр нартай ямарч үндэслэлгүйгээр хүчээр ял тулган оногдуулж хэлмэгдүүлэг. Энэ хүү хуйл бус шийдвэр гаргасан шүүхийн хуралдааны телевизийн шууд нэвтрүүлгээр үзсэн ар дэргэд энх хоёрын гэм буруугүй өөрсдөн сонсож харсан учир сайн ойлгов. Шудраг ёсны төлөө тэмцэж байгаа монголардын хувьсгалтын түүний дараа энх хоёрыг дэмжихэд дэмжлэг улам нэмэгдлээ. Бид одоо энэ 3 хоног л үйл явдлыг дэлгэрэнгүй сонслоо шүү дээ. Тэгээ энэ дээр бол ийм шийдвэр гаргах ямар ч тийм үндэслэлгүй гэдгийг одоо эрүүл сарвал ухаантай хүн бүхэн ойлгосон гэж би бодож байна. Тийм учраас энэ бол одоо бодит байдлаа нийцээгүй шийдвэр гарлаа гэж бид үзэж байгаа. Ер нь үгээр бид нар бол 3 хоног сонссон. Тэр хэрэгүүд нь бол үнэхээр батлагдж нотлогдж байгаа юм байхгүй. Дандаа таамаг хүмүүсийн яриа үндсэлсэн. Эхнээсээ одоо тэр шийтгэлүүдийн ногдуулсан тэрийг баталгаажуулах гэсэн ийм одоо хууль ус ард түм ойлгохооргүй ийм юм болж байна. Монголардын хүсэлтэн албан тушаалдар шудраг ёсны төлөөх тэмцлийн худалдахгүй харин ч улам мэдвэгтэй тууштай үргэлжилүүлнэ. Албан тушаал бол шудраг ёсыг тогтоох, хэлмэгдүүлэлтийг зогсоохын төлөө байх ёстой. Хамгийн гол нь намын дарга Эвслийн тэргүн энх хоёрыг хэлмэгдүүлж угааг нэн даруй таслан зогсоож, цагаатгыг өнөөгийн төр засгийн эрх баригчид хараат шүүгчдээс шаардах. Орон нутгийн сонгуул дамжилтад оролцож ард иргэдийн хэн итгэлийг авах, ард түмний өмнө тулгамдсан асуудлыг банк анхаарч, богино хугацаанд шийдвэрлүүлэхин төлөө ажиллана. Олон зуун мянган хүн Монгол ардын хувьсгалт намын гишүүнчлэлд сэргэж байна. Энийх давалгаа Улаанбаатар хотын дүүргүүд хөдөө орон нутгийг хамарч байна. Монгол ардын хувьсгалт намын тэмцлийн түүхийг бичлэхэд намын удирдлага ялангуя жирийн гишүүд дэмжигчд ихээхэн үр гүйцэтгэснийг зориуд тэмдэглэх хэрэгтэй. Йосептэй би ч ажихан алга. Йосептэй энэ алгархуу тань айж. Энэ цаг үед үнэн үгүйлэгдэж шудраг ёс торны цаана байна. Орон улс шорон болох ёсгүй юм. Эрэг чулууг эрхэмлэх нь ардчлалын язгуур үндэс, язгуур үг суурь мөн гэж боддог. Манан арилж шудраг ёсны нар гин гэдэгт цагийн цагт би итгэсээр ирсэн. Цаг хугацаа миний итгэлийг батлана. Би үнэн ялна гэдэгт итгэдэг. Итгэл бол сэтгэлийн хамгийн том гэрэл гэгээ юм.